бүл болсон. За та яаж төрс явахлаа. Гэр болсон гэдэг хайрын түүхийг мэдхөө тий. За хайрынхаа түүхийг өөрсдөө танд ярьсан уу? Эсвэл та асууж сонирхсан учраас ярьсан уу? Та хүүхдүүдтэй одоо өөрийнхөө тий одоо их нартайгээ нөхөртөөгөө учирсан түүхийг нээлттэй ярьдгүү ч гэдэг юм уу. Энэ талаар бүгдээрээ ярилцах нэ. За би бол хоёр хүүхдтэй яг энэ талаар чөлөөтэй нээлттэй ярилцдаг. Яг л зэрэг хүүхдүүд өөрсдийгөө ямар их хайрын дундаас төрсөн бэ гэдгийг мэдрээсэй гэж хүсдэг. Аав ээж хоёрынхоо ч гэсэн хайрын түүхийг мэддэг. Яг л манай аав ээж хоёр хоёулаа одоо 10 жилийн нэг ангид байсан. Тэгээд манай ээж одоо Архангаан ихтэй амирт аав усын өндөр хангаад төрсөн боловч хоёулаа Улаанбаатарын 14 дугаар сургуульд хамт суралцаж төгссөн. Тэгээд манай аав ангийнхаа Альмаа гэдэг хчээд Альмаа хчиг хүртэл би танина. Анх сайн байсан. Тэгээд манай ээж нэг сакс тоглодог байсан. Тэгээд аавтаа ингээд нэг зүгээр сайхан эхлээд найзууд байжгаад тэгээ юу яасан юм бэ? Найзууд байжгаад тэгээд манай аавын захиаг зөөдөг байсан юм байна. Тэгсэн чинь Альмаа өгч аавыг тоогоогүй. Дээдлийнхаа ангийн залуутай ингээд үерхэд суугаад тэгээд бүр гэр бүл болсон л доо сүүлд нь. Тэгээд сүүлд нь одоо манай аав ээж нар чинь бүр ингээд сайхан гэр бүлийн найзууд болцгоосон. Альмаа өгч хүүхдүүдийг хүртэл одоо танина. Тэгээд аав ээж хоёр найзууд явж агаад тэгээд үерхэд тэгээд гэр бүл болсон юм байлаа. Тэгээ нэг нь 10 дугаар ангиад төгсөөд багшийн дэдэд физик математикийн ангиад манай аав за ээж болохоор анаахын дэдэд эмч болох гээд ингээд сураа. Тэгээ хоёлоо төгсчөөд манай ээж дарханлуу хуваарлагдаад аав болохоор баян онгорлоо анх хуваарлагдчихсэн гэсэн. Би бүр ингээд сайхан хүүхдүүх нь бол янзаа сайхан мэдэн штэ. Тэгээд гоё ядаг ийм түүх сонсох гоё байдаг. Тэгээ өөрөө ч гэсэн би хүүхдүүдтэй аавтаа анх яаж танилцчихсэн гэдэг тэрийг бол ярьж өгдөг. За ингээд манай шууд эфирийн утаас 77 38 утсан маань нэгдлээ. Хэрэг та гадаадаас холбогдохыг хүсвэл 77 88 30 гэсэн утсаар холбогдоорой. За утсаар ярих дүрм соёлыг сануулчих. Хэрэг та яг одоо замын хөдөлгөөнд оролцож явбал өөрийнхөө болон бусдын аюулгүй байдлын төлөө хөдөлгөөнөө төр зогсоогоод утсаар яриарай. За мөн машиныхаа блютудэд утсаа холбосон эсвэл чихвчээр ярьж байгаа. За мөн төр хүлээж хараарай нэг чихвчээр ярьж байгаа. За мөн спикер дээр нь тавьж ярьж байгаа тохиолдолд таны яриа царгиж эсвэл бүдгэн сонсогддог учраас эдгээр төхөөрөмжүүдээс салгаад утсаар яриарай. За мөн радиогоо унтраад утсаар ярихаа мартаа. За ингээд эхний сонсогч 8910 та дугаартай сонсогч толботлоо 8910. Эмжил радио. Сайн байна уу өдрийн минь. Сайн байна уу? Та сайн өдрөөр холбогдлоо. За сэтэв сонсно нөхөө. Сонслоо. За стогой сэтэв багац. Давтчихлаа. За таныг сонсч байна. Би одоо нөхөртөөгөө хандаад 14 жил болж байгаа. Их биш ч гэсэн бас баггүй хугацаа өнгөрөөс. Солонгос сурж байгаа. Солонгосоос 2010 онд ирээд. Тэгээ 11 онд манай нөхөр намайг хоёр нэг ажлын иргээр уулзаад солонгос хэл заалгана гэж надтай уулзсан. За байж байгаарай. Дараа нэг өдөр өөрсдийнхөө хайрын түүхийг ярина. Өнөөдөр аав ээжийнхээ хайрын түүхийг ярьж байна. За манай аав ээж чинь одоо 76 онд нөгөө илгээлтийн эд гэдэг шиг манай ээж цэцэрлэгийн багш. За дундгай үлзий цум руу томилогдож очиод. За манай аав бас тэр дундгай үлзий цуманд юу яасан? Сантехникийн барилгын ангиар явжгаад тэндээ томилогдож очсон юм байна. За тэгээ очиод манай ээжийн өрөөнд ганц тойл байдаг гэж байгаа. За. Бас нэг 5 дахь чинь хагасаа дээр чинь бас нэг жижиг бүжигтэй гэдэг юм. Тэгээ явж исэн чинь манай аав хоёр найзтайгаа эхлээ манай ээж нөгөө өрөөнд нь ороод тойлдоод байна гэдэг. Ээжийг маань харах гад аав маань гүүгээд байдаг гэж. За. Тэгээд бүжигтэй өдрөө бөөнтэй хооророо толинж байгаа ганц чи толинж байгаа ганц гэж хүн болгоо ордог болохоор нэг тоохгүй. За. Тэгээ аав маань араас нь жаал гүүж яваад тэгээ тэр хоёр тэндээ танилцаад дөрөв сая хүүхэдтэй болсон бай тээ. За. Тэгээ таны ачтаас их гарсан юм шиг байгаа. Тийм байна. Тэгээ одоо 78 онд анхныхаа охиныг үлгэж аваад тэгээ 80 он гэж тэгээ 89 онд тэгээ хоёр их хүүхэдтэй болоо. Би хоёр их хүүхдийнх нь бага нь байгаа юм. Зөө. Тий. Хөөхөд юм ярьдээ ш дээрээсээ үсээ их өсгөө хар үстэйээс аавч үснийхээ учрыг олох гэж толны ураас урдаас салдгүй байсан албаа өрөөнөөс гардгүй байсан юм байлээ гээл
хөхөрч удаад байдаг шүү дээ. За, гоё түүхээ хуваалцсанд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, манай сувд ундрах араа бас битсэн байна. Аав минь Чехэд сурдаг, ээж Москвад сурдаг байсан гэсэн. Тэгээ амралтаараа харж яваад Москвагаас Улаанбаатар орох вагонд танилцсан гэсэн. 5 хоног одоо юу эсэг их вэ? Москваас Улаанбаатар хүртэл 5 хоног вагонд явна штэ. За, дараагийн сонсогч 9913 дахь дугаартай сонсогтой холбогдлоо. 9913. Амжилт радио. Өдрийн мэнд. За, сайн байна Батэрднахаа. За, аав ээжийнхээ хайрын түүхийг ярьж гин өнөөдөр. Харин тэрээс олсоо би ярих. За. Манай аав ээж хоёр ч одоо 50 тонн нэг бодгоны мөрөн бодгийн нэг нутгийн хоёр байсан. Манай аав ээжи аав нэг додом догчргээ нэг барай чимч байсан байхгүй. За. Тэн дээр очиж үзүүлж байгаа тэгээд манай ээжийг хараа тэгээд тэндээс тэргээр явж тэгж байгаа танилцсан гэсэн шүү дээ. Анхаарат. За тэгвэл танаа имээ бүр угаасаа бариадаг гэсэн хүн танд бол бас удам дамжсан юм байна те. Аав болом за. Тэгээд манай ээж тэр хүний том охин байхгүй. Зөв. Тий. Тэгээд яг өдөөний хүн чинь нэг даруун яасан юм тэгээд тэнд нэг очиод тэгээд сүүл танаас үзүүлээ тэгээд бариулсан юм байна. Тэгээд охины танаа тэгээд дурдаа тэгээд тэр хавар автоматд яваад тусалж байгаа тэгээд бүр сайн танилцаа тэгээд гэрүүл болсон. За. Амнаад өөр ихний тэгээд орсон. Тэгээд хоёулаа сумын төв дээр байж байгаа сүултээ хотод орж ирэл. Хотод жижиг гэртээ хоёулаа орж ирэл сэжиг гүрий хайжууд ингэж айлд гэр болоод. Хотод амдрын амжилтгээд. Тэгээд энэ сэлбэр иргэн дээр надад төрүүлсэн. За. Зөв. Тэгээд л танилцж хоёулаа тэгээд айл болсон гэдэг. Аав ихэнх дурсан тэгж ярьсан. Чиг сайхан хүн байсан. Би одоо тэгээд үзүүл тэгж явж байгаа тэгээд харангуй цад орлоо. Тэгээд тэнд байж тэгж сайн танилцаа тэгээд хооцож ирсэн. Зөв. Та ч тэгвэл айлын том юм байна штэ тий? Та? Тий. Зөв. За, холбогдсонд баярлалаа хаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, манай нараа шагдраа өчсөн байна. Манай аав ээж их сургуульд хамт сурч байсан. Аав мал эмнэлгийн ангийг, ээж хүн эмнэлгийн ангийг. 1956 онд төгссөн. Ах маань аавын мэргэжлийг өвлөж малын эмч, том эгч маань ээжийн мэргэжлийг өвлөж хүний эмч болсон гэсэн байна. За, манай нараа шагдрагч чи өөрөө бас 33 дахь сургуулийн химийн сонгоны төгссөн. Манай 33-ын химийн сонгон чи одоо ер нь бол одоо баг 30 хүүхэд төгсгöd 25 нарыг эмч болдог айхтар сонгон шүү дээ ер нь бол. За, дараагийн сонсогч 94.1 дугаартай сонсогтой холбогдлоо. 94.1. Амжилт радио. Байна. За, сайн байна уу? Та сайн төрөл холбогдлоо. Таныг сонсож байна. За. Аав ээжийнхээ түүхийг ярья. За. Харин түүхийг манай аав их сахилгагүй хүүхдээсэн гэсэн сургуультай. Тэгээд 16 настайдаа шууд ажиллаар гараад төмөр замын замчин болсон юм байна л дээ. За. Тэгээ манай ээж болохоор зэрэг нөгөө оюутлын үдэрт оюуталчин байсан гэсэн бас л 15 6 цаадаа ажил хийгээд эхэлсэн. Тэгээд айгу ганган тийм хотын хүүхэн байж манай аа болохоор зэрэг одоо энэ төмөрзөний тоочкууд гэж яддаг шүү дээ. Зөвлөг тийм газар нөгөө замчин хийдэг. Тэгээд манай ээж хотоос нөгөө тэр аавын байдаг газар ахынх нь байдаг. Тэгээд ахынтай ингээд яваад очихоор зэрэг нэх ганган хотын хүүхэн охин очдог. Тэгээд манай аав шууд ингээд нэг алаг морь унтсан. Тэгээд нэг хөдөөний боор юм уу бискүччэл сайн байна уу гэдэг. За сайн гэхээр зэрэг маа гэж гарт нь мөнгө атгуулчихдаг гэсэн. За яаж байгаа юм тэгдэг. Тэгээд нөгөө хотын охин болохоор манай ээж нөгөө мөнгөд айгу дуртай. Тэгээд нөгөө байн ахынтай очил. Тэгээд нөгөө аав чинь юу ч ярихгүй ичимхий. Тэгээд шууд хурж ирэл сэн үү явах юм уу? За мэ. Тэгээд мөнгө атгуулчихдаг. Тэгээд яатчихсан. Тэгээд намайг аваад сууцсан шүү дээ. Тэгээд нөгөө
Ардуу амтан садан бүх чамайг тоох юм уу гэдэг тийм ганга юмштэй байсан. Бас хэрэгтэй. Ерөөсөө хүний юм одоо яа зүгээр ах вэ? Мөнгөний асараа тэгээд судсан байлгүй. Тэгээд ингэсээс ойцын өдрийн нэгдлэр ингээ манай ээж ажиллажсэн чинь гадаа хүнд уулзъя гэж чамтай гэлдсэн юм. Тэгээд гараад ирсэн чинь манай аав морой хөтлсөн зогсчихсон гэсэн. Адаг морой. Одоо адаг морой. Өөр одоо хасууд нөгөө нэг энэ пиксийн тэр хайж идэг байсан шүү дээ. Тийм. Аха. Тэр гадаа ойцын өдрийн нэгдлийн гадаа морой хөтлөө манай аав сайхан уулзах гэж зогсчихсон. Манай ээж гараад ирсэн чинь шууд за хаачих гэсэн чинь манайх руу явна. Манай ээжтэй танилцсанаа гэж тэгээд шууд зурагтай эцэс рүү ээж руу аваа явчихсан шүү дээ ээжийг. Йоо за. Тэгээ морой яасан та хоёр морьтой явсан юм уу гэдэг чинь яг морой хөтлөөд алхаад явахгүй юу манай. За. Тэгвэл надад тэг гой түүхээ ярьжсэн. За холбогдсон баярлаа. Гой дурсан хуваалцлаа. За. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За тэгээ. За хөвгөлтэй юм байсан. За манай дуланд орж мөнх нарагдсан байна. Өдрийн мэндэ манай аав ээж хоёр нэг дөр ажилдаг байжгаад цайны цагаараа ч юм уу конторынхоо ойролцоо тагтаа холлож байгаа танилцсан гэдэг. Ямар романтик юм бэ. Бодвол тэр хайд нь тагтааны үүр байсан юм бэлгүй. Ах говийн тэмээ шиг өндөр их нэртэй болж байгаа гэж дүү нь ярьж байсан гэсэн. Тийм л өндөр байсан юм бэлгүй дээ гинэ. За. За Улаанбаатар хотод 11 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар Аргимендас дээд зэрэглэлийн үс арчилгааны брэнд хамтран ажиллаж байгаа. За Аргимендас Монголиа компани нь Канадын Аргимендас брендийн Монгол дахь албан ёсны борлуулагчаа. Тэгэхээр энэ брэнд нь өөрөө дэлхийн 156 оронд худалдаалагддаг дээд зэрэглэлийн үс арчилгааны брэнд байгаа. За надаа усны шампунь, усны тос 2 өгсөн. Би тэгтээ одоохондоо хэрэглэж амжаагүй байна. Хэрэглээд ямар мэдрэмж төрснөө та нартаа хуваалцнаа. За тэгээд гоё хүн бүр ер нь гоё үстэй болох боломжтой. Тэг хамгийн гол нь өөр тохирох шампунь бүтээгдэхүүнийг олох нь хэцүү байдаг болохоор мөнгө цагаа дэмиүрлгүй, за мөн үсээрээ тоглож цаг алдалгүй Аргимендасыг нэг удаа л хэрэглээд үзээрэй гэдэг байгаа байхгүй юу. За тэгээд 6 наснаас дээш бүх насныхаа хэрэглэж болно гэж байгаа. За маш олон төрлийн сонголтуудтай байна. Өөрөөр хэлэх юм бол та ямар ч төрлийн үстэй байж болно шүү дээ, тийм ээ. За би одоо бол миний үстэйгээ бас чиж гайгүй нөгөө нэг амар гимтсэн байсан үс ч одоо үзүртэй л нэг жоохон үлдсэн байгаа. За тэгээд үснээ будагч гэдэг юм уу, хиймч гэдэг юм уу, янз бүрийн юмнуудаас болоод таны үс гимтсэн байж болно. Эсвэл одоо тослогддог байж болно, хуурай байж болно, тий. Тэгээ хуурай гимтэлтэй, хиймтэй, будагтай, хаагтаж тослогддог, салаалсан, уналт, халзралттай гэд тэр бүх асуудлуудад тохирох бүтээгдэхүүнүүд өргөн сонголттой байдгаараа онцлог. Тэгэхээр маш сайн чийгшүүлэх төрөл, хуухны баланс алдагдсан, тослогддог үсний төрөл байгаа. Үс уналтын эсрэг сет байна. За тэгээ креатинтай гэмтэлтэй үсний төрөл байна. Хагны эсрэг өтгөрүүлэгчтэй буржгар үснэх гээд ер нь та яг өөрт аль тохирох төрлөө сонгоо хэрэглэх боломжтой байгаа даа. За Нью-Йорк Таймс сонинд Аргимендас бүтээгдэхүүний орц найрлагыг үс арчилгааны хэрэгтэй, үн цэнтэй чухал найрлагатай үр дүнтэй хэмээн бүр онцлсан байдаг. За тэгээд Нью-Йорк Таймс сонд Аргимендасын бүтээгдэхүүний орц найрлагыг одоо энэ үс арчилгааны хэрэгтэй чухал найрлагатай хэмээн онцлсон гэд ийм мэдээ гарсан чинь одоо нөгөө нэг борлуулалт нь одоо юу гэдэг хүмүүс вау гэдэг Нью-Йорк Таймс ч өөрөө ямар том мэдээлэл хэрэгслэлээ те. Тэр хүмүүс бол ер нь одоо юу гэдэг мэдээлэл дээр тулгуурлаж одоо сүүлийн үед те цензурлтэй юмаа бүтээгдэхүүний ер нь худалдаж авдаг болсон байна те. За тэгэхээр ус уналтын бүтээгдэхүүнүүд нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ус уналтыг зогсоож шинэ ус сургалтыг бас маш сайн дэмждэг гэсэн байна. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдээлэл та 88 65 70 76 76 67 77 гэдэг утаснуудаас аваарай. За мөн гэрээт борлуулагч болж хамтран ажиллах боломжтой гэж байна шүү. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Аргимендас дээд зэрэглэлийн ус арчилгааны брэнд хамтран ажиллаж байна. Аргимендас. За
Манай дараагийн сонсогч 8097 дугаартай сонсогчтой холбогдлоо. 8097 тасарсан. Манай шууд эфириутаас 77 77 3883 хэрэг та гадаадаас холбогдох хүсвэл 77 77 88 30 гэсэн утсаар холбогдорой. Өнөөдөр бид бүхэн хамтдаа миний аав ээжийн хайрын түүх гэдэг сэдвээр ярилцж байна. За Мина бичсэн байна. Манай аав Оросд сурдаг байсан. Ээж хөдөөний хөөсөн манту аав амралтаараа ижи аав дээрээ хөдөө очихдоо ээжтэй танилцсан гэсэн. Аавас би та яаж ээжийг тоосон гэхээр энийгэд идэг гэсэн гинэ. За, уул нь бол нэг нутгийн л охин юм биш та. Аав л гадаад руу сургуульд явсан болохоос шүү дээ. Дараагийн сонсогч 8097 дугаартай сонсогчтой холбогдлоо. 8097. Эмжил радио. Бана. За сайн байна уу? Та сайн нэвтрүүлэг холбогдлоо. Сэдвээ сонсноо хөө. Сонсоо. За, таныг сонсож байна. За. Манай аав хоёр их сургуулийн нэг анги байж байгаа танилцаад их сургуулийн одоо параллел ангид байж байгаа танилцаа тэгээд гэрэлсэн. Тэгээд ер нь бол аав хоёр бас их хоорондоо тэр их сургуулийн параллел ангид орох түүх нь бас их сонир байдаг. Хоорондоо ганцхан насны зөрүүтэй мөртлөө аав маань 9 настай 1-р ангид ороод ээж маань 7 настай 1-р ангид орсон гэдэг байхгүй юу? Ээж болохоор нөгөө аавас нэг дүү тэгээд одоо баг танилцах боломжгүй шахуу байж байгаа 1-р ангид яасан байдаг. Нэг курсод орсон байдаг. Тэгээд яасан бэ гэхээр ээж ингээд 10-р ангид төгсчхөөд. Тэгээд хэлний бэлтгэл суусан байгаа. За. Тэгээд хэлний бэлтгэл сууж байгаад өөрөө гадаад руу явах боломжтой болсон мөртлөө гадаад руу явахгүйгээр тэгээд хуваараа сонгосон чинь би ерөөсө Монголда үлдлээ гэсэн гэж. Чамтай адилхан хэлний бэлтгэл суучаад Монголда үлдэх хүн байд юм уу гэх нөгөө хүмүүс нь гайхаар ингэсэн чинь би Монголда үлдэнэ. Хамгийн цөөхөн жилтэй сургууль юу байна гэж тэгсэн гэж. За. Мөсийн математик бол 5 жилтэй. Мөсийн математик бол 4 жилтэй гэсэн. Наад тэр 4 жилтэйг нь авъя гэсэн гэж. Тэгж жагаад аав маань сургуультаа төгсөж хурж ирээд тэгээ хоёулаа нэг курсд таараад тэгээ танилцаад гэрэлсэн байдаг. Тэгээ танилцаад оюутнууд юм чинь одоо тэгэл эдэж ухаа хүртэл хувааж иддэг байсан юм байлгүй. Манай ээж нь цүнхэн дотроос дандаа чихэр булгааж иддэг байсан гэсэн манай. Тэгээд анган чихэр булгааж идэж байгаа. Тэгэл их сургуулаа төгсчхөөд төгснөхийн ар дээр нэг жил ажиллахдаа ээж рүү маань байнга дахиад бичээр ээж байгаа. Тэгээд гэрэлсэн байдгийн. Тэгтээ аад бол манай авч нь ховдын хүн байхгүй юу? За. Ээж болохоор бүр Булган аймгийн бүр төгсөө 2 тишгээ явцсан мөртлөө би биндээ захиа очиалаа. Үгүй аав ээж рүү захиа очиад ээж маань болохоор хариу өгөхгүй. Тэгээд нөгөө хамт ажиллаж байсан багш нар нь болохоор би чиний өмнөөс хариу өччихөө гэж тэгдэг байсан. Тэгээд аав маань ерөөсөө би ингээд Булган яваад эхнэрээ авчирья гэж ээж аавдаа анх хэлсэн гинэ. Тэгсэн чинь за тэгдэг миний хүү одоо тэгээ хизээ явах одоо энэ 7 хоногт явах уу хизээ явах уу гэж тэгсэн чинь нөгөө хоёр нь болохоор Ховд аймгийн Булган сумыг бодоод байсан. Тэгсэн чинь үгүй Булган аймгийн Булган сумаас авчирна гэсэн чинь бүр цус сарухаа шахсан гэж ярьдаг байхгүй. Тэр нэгээс тийм амар нөө дэд бүтэц төгжөөгөө тэгэл онгоц чих цөөхөн тэр явдаг байсан. Тийм дээ одоо Ховдоос Булган руу хитэн чоног явах юм тий. Тийм ээ бүр айгүй тэгээ бүр ингээд онгоцны билет гэх юм бол амар өндөр өвдтэй тэгээд цус харах хашаасан гэж. Тэгээ манай автай айлын том хүүхэд тэгэнгүүт ганц одоо анх одоо ингээд хүнтэй суух гэж байгаа айлын том хүүхэд чинь тийм амар холоос хүнтэй суух гэлээ гэж бүрс амар айжсэн гэж тэгжээс тий. Тэгээд үүд одоо ээжиг маань дагаад аав маань Булган аймагт хурж ирж амьдраад сүүлд өвөө эмээ нар маань бүгдээ Булган аймагт хурж ирж амьдраад. Тэгэл 5 хүүхдээ ээж болсон да. За ястаа гоё түүхэн түүхээ болсон баярлаа. Бид нар бас хоорондоо ингэж ярьдаг байсан. Хэрвээ ээж маань гадагшаа яваад ээж аваа хоёр хоорондоо суугаагүйсэн бол чи эрэхтэй би эмхтэй гэж. Чи эрэхтэй би эмхтэй гэж. Хүүсэл ингэж яриад ирнэстэй дүүсэн. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За Саранча гэж сонсогч маань бичсэн байна. Манай аав ээж хоёр атрын 1-р анаар илгээлт аваад очисан газараа танилцсан гэсэн. Аав маань механикчаар, ээж маань худалдагчаар очисан байсан гэдгээ. Хоёр сайхан өндөр хосууд атрын залуучуудыг ангаалгаж явсан гэсэн гинэ. За дараагийн сонсогч 8888-тэй дугаартаа сонсогчтой холбогдлоо. 8888. Эмжил радио.
За сайн байна уу? Сайн байна уу? Та сайн дүр толбогдлоо. За таныг сонсож байна. Тийм танаа нэвтрүүлгийг сонсож байсан чинь бүр ээж аавынхаа төвхийг ярмаар санагдаад бүр замаас гав зогсож байгаад залгаж орлоо. За манай ээж аав хоёр 58 онд танилцсан гэдэг. За тэгээд тэр үед манай ээж нөгөө нэг үйлдвэр оршуулж байсан. Одоогоор нөгөө хуучин хувцаа. За тэнд худалдагч хийдэг байсан гэж байгаа байхгүй юу? Та аад маань болохоор нэг гадаад Оросд оюутан байгаад төгсөөд ирчихсэн нэ ганган сайхан залуу. Манай ээж тэгсэн бас сайхан хүн байсан юм байна. Тэгээд нөгөө ээжээс анх юм худалдаж аваад харцаад харангуутал дурлсан гэдэг ээж. Тэгээд эргүүлдээд л байдаг. Тэгсэн чинь манай ээж нөгөө нэг жолооны курс суусан гэж байгаа байхгүй юу? Тэр одоо нөгөө нэг мортаж чулаасаа тэр нэг эмэгтэй нэг Z5 гэдэг ачааны тийм. байдаг. Тийм жолооны курс суусан гэж байгаа манай ээж. За тэгсэн чинь нөгөө манай аав чинь нэг юм улаан юм дипломат зүнхтэй. Өдөр болгон нөгөө жолооныхын сургууль дээр ирээд нэг бор юм авчиж өгдөг юм. Одоо нэг үзэнтэй бор юм гэж байдаг шүү. Тийм юм авчиж өгдөг. Тэгээд нөгөө жолооныхын курсын залуучууд аавыг харахаар хөө чанараа улаан цүнх ирлээ гэдэг. Тэгээд манай ээжтэй сурсан байдаг аахгүй юу. Тэгээд аав нь одоо тэр хоёр маань 62 жил амьдраад аав маань гоё юм бэ. Тий аав маань тэр сая нэг 5 жилийн өмнө бурхан болсон. Одоо ээж маань 94 настай. Вау. Ингээд байж гэн тий. Тий тэрийг бүр ингээд сайн танаа нэвтрүүлэг сонссон чи бүр ярмаар санагдаад. Тэгээд холбогдлоо маш их баярлалаа. За тэр үеийн бор яв ч ястаа нэрээ янз юм байсан гэсэн. Одоо наад яг урцааны тэр шар дэлгүүр мэлгүүр одоо наад 8 шаргажийн дэлгүүр тэр хятадын дэлгүүрт яг тэр дотор шанц манз нь бүрстэ янз юм байдаг байсан гэсэн. Тийм. Тэгээд сүүлд тэр манай авч юусаа тийм сонирхтой сүүлд хүртэл ингээд нөгөө нэг бор яв хоороо хийдэг нэг эхнэр нөхөр хоёртой танилцсан. За тэгээд манай авч ингээд сар болгон ингээд нэг хайрцаг бор яв авдаг. Тийж тэрийг нөгөө загнана нөгөө хийдэг хүмүүсээ загнана шанзан тийм байна, аргуу байна, тийм байна, цас гэж асуулдаг. Тэгээд ингээд орж ирсэн ач зээ нартай өгөөл өөртөө өгөөл ингээд тэгээд бор яв манай гэрээ тасардгүй байлаа. За би харин бас яг нөгөө манай аав ч бас л яг одоо ингээл нөгөө тэр үеийн бор яв ингээл аюу ярддаг байсан. Тэгээ би бүр нэг зорин одоо нөгөө хятадд чинь Евэн сар гингүүд ингээ бүр аюугаа хайрцаг савлгаатаас төрөл төрлөөрөө нөгөө Евэн чинь гардыг штэ бор явчаа. Тэгээ би тэрнээс нээхгүй хайрцагтай яг аюугаа ингээ авчирсан бүр манай аав хагартлаа баярлсан штэ бүр тэгэхэд айгуу сонио. Одоо ганц нэг эддэг амттай юм тэр тийм юм шүү аа. Тэр үеийнх нь хамгийн амттай юм л тэр байсан юм шүү аа. Тэр гоё дурсан ч нэг манай ээж чинь одоо бор явн аваач өгсөөр байгаа тэрээс утсан юм билээ. За. Одоо тэгээд 6 хүүхэдтэй хүүхдүүд нь одоо эхнээсээ 60 гараа явцсан. Хамгийн бага нь 50 гараа явцсан. Ингээд амьдрж байна да. За. За ястай гоё төөх байна. Аав ээжийнхээ гоё хайрын төгөөх хуваалцсанд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Та бүхэнд сайн амжилт хүсье. За баярлалаа. За арира нэг нэ аамрын тренд нэг үг байдаг штэ. Танаа ээж намайг гуугаад хойноос гүүгээл лээсэн. Тэгэл би яах вэ гээл тооц суусан гээл яс өмнө дээрээ бол эсрэгээрээ л байдаг байхгүй юу гинэ. За Улаанбаатар хотод 11 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран аялагчаар бос авал худалдаа олон улсын хүүхд эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан бэлэгтэй худалдаагаа зарласан. За ингэж байгаа эднийх энэ баярыг тохиолдуулаад ер нь бол бэлгийн багцуудыг агуулгын үнээр худалдаалж байгаа. Тэгэхээр та 200 сая төгрөгнөөс дээш худалдаа авалт бас дээрээс нь бэлэгтэй байгаа. За албан байгууллагууд ажилтан болон бяцхан үрстэй зориулсан баярын бэлгийг нийгд ороос чанартай бүтээгдэхүүнийг хямд үнээр авах боломжтой ийм хэлбэр ухаалаг шийдлийг танд санал болгоод байгаа. Дээрээс нь гэр бүлийн гишүүн хайртай дотны хүмүүстэй хямд үнээр чанартай бэлэг сонгох боломжоо гэсэн. За олон улсын хүүхдийн баярыг баярын бэлгээ бос агуулгын худалдаанаас хямд үн баярын бэлгүүдийн чанартай одоо өргөн сонголт гинтийн бэлэг боломжоор дүүрэн худалдаа авалтыг хийгээрэй. Дэлхийд танигдсан брэндүүд агуулгын үнээр за 2000 нэр төрлийн өргөн сонголт байгаа гэж байна шүү. Тэгээд дахин хэлье 200 сая төгрөгнөөс дээш худалдаа авалт бүрт бэлэгтэй гэсэн. За тэгээд талууд дэлгэрэнгүй мэдээллийн 99-58-23 гэдэг утаснаас аваарай. 99-58-23. За цагийн үеийн хувьд бол өглөө ажлын өдрүүдэд өглөө 9-өөс 19 цаг хүртэл ажиллаж байгаа бол амралтын өдрүүдэд өглөө 10-аас 19 цаг хүртэл ажиллаж байгаа. За 5 шар ангичууллын төвийн хажууд бос агуулгах худалдаа байгаа бол мөн Гандангаа суруудаад Мандах их сургуулийн зүүн талд бос агуулгах худалдааны төв байгаа. Ингээд
нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Босон агуулга худалдаа олон улсын хүүхд эрхийг хамгаалах баярын өдрийг тохиолдуулан бэлэгтэй худалдаагаараа хамтран ажиллаж байна. Баярлалаа. За 2 дуудлага зэрэг орж ирсэн. Аль нь холбогдох нь харцгаая. За 88 13 та дугаартай сонортой холбогдлоо. 88 13. Эмжил радио. За та сонортой холбогдлоо. Түүхээр сонсгоод ярих гад. За. Тийм бүр догтлоод байна. Тэгээ манай аав сэргээс халагдаад нутагтаа ховдод очиж байж хагаад. За. Тэгэнгүүтээ нэг өдөр малтаа явсан өнгөтэй шууд хот руу яваад гэсэн. За. Тэгээд энэ ч нөгөө тийм 100 чинь нөгөө дорлог цэсрийн нэгэн дээрээс гэж хэлсэн шүү дээ. За. Цэгааталтай үед. Тэгээд тэнцээ ажилд ороод тэгээд манай ээж болохоор нөгөө нэг амгаахад орох байж байгаа сургуулаа хаяад юусаа сэлэнгээ ой тэмс рүү явчихсан юм л та. За. Тэгээд ой тэмс сурчаагуудаа энэ ч нөгөө барилга цэсрийн нэгэн дээрээс ийж ажиллахгүй нөгөө тийгээр илгээлтэй ийсэн болоод. Тэгээд ээж ингээд манай ээж амар юм ингээд хонгоод авсан орс охин шиг юм хонгор шар өстэй айгүй өчгөн. За. Тэгээд ингээд тастаас инээс нэг тийм амар том алаг нэгтэй гоё охин байсан гэсэн. Тэгээд манай аав нэг хөдөөнөөс ирсэн цэргээс ирсэн нэг залуу. Тэгээд ээжийг хараад ингээд холоос хараад тэгээд энэ тэнийг тастаас хөрөөл ингээд амар гоё охин явуулахад гурлаас явж тэгснэ манай ээж болохоор нөгөө ингээд тэр үед нөгөө тэрээс дэсэн юу гэдэг вэ хэмээн хангалтын нөгөө нүүрс мөрс өгдөг. За манай аа болохоор нөгөө нүүрсийн төлөө нүүрс олдохгүй гэр ороод тэгээд хөөх юм нөгөө ээжээс нөгөө гуйсан гэсэн. Чи нүүрсээ хэрэгэлдэггүй юм чинь манад нүүрсээ өгчих манайха ингээд төлөө нүүрсгүй настай ээж маань байгаа эндрэгээд гэсэн манай ээж нүүрсийнхаа тоглоомыг өгчих юм нэ. За зүгээр л өгч юу ч бодохгүй өгсөн чинь манай аав айгүй тийм айхтраасаа хараад юм уу гэх. За ламарчлаас энэ эмэгтэйтэй энэ сайхан хүүхэнтэй ойлоод би ингээд гал голомтой бадраах юм байна гэдэг ингээд бодсон гинэ. Тэгэнгүүтээ дахиад ээжээс ингээд цавуу гойсон гэсэн айгуу ч. Цавуу? Тий. За. Нөгөө нэг харгал цавуу гэж байдаг чинь нөгөө бод наадаг цавуу. За. Тэгсэн чинь ээжээс тийм цавуу гойсон чинь ээж өгцөн гинэ. Тэгсэн чинь манай за ямар ч хэлээс энэ эмэгтэйтэй би ингээд насан турштай жаргалтай ингээд сарж хацхгүй сайхан амьдралаар амьдрах юм байна гэж бодсон гэж юу. Одоо тэгээд авсан юмар эргүүлээд бэлэгдэж бодоод байна шүү дээ. Ер нь бол тий. Тэгэхээр ээж юм аваад сурцсан. Тэгээд бүрстэй хөрх юм тэгээд аав чаар маань насан эцэлтэй хоёул аягүй сайхан тэгээд бүх юм сайхан зурсан жаргалаа аваасаа дөрөв сайхан хүүхдээ ээж болоод тэгээд насан эцэлтэй амьдрсан хоёул сайхан амьдрсан. За холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За зулаа цулзаг бичсэн байна. Би хүмүүсийн танилцсан түүхийг их яриулж сонсдог байсан мөртлөө аав ээж хоёроо танилцсан түүхийг юусоо санахгүй ах юм. Бодвол надад ярьсан л бах. Бодоод санаанд байдгүй миний энэ толгоогийн гинэ. За дараагийн сонсогч 88 83 та дугаартай сонсортой холбогдлоо. 88 83. Эмжил радио. За радио гоогараа. Сайн байна уу? Та сайн хамтрал холбогдлоо. Таныг сонсож байна. За энэ түүхээ аав ээж хүмүүсийг ярьсан. За радиогоо унтраачихдаггүй тань яриа ингээд давхар сонсогдоод байгаа байхгүй юу? Босод сонсож байгаа хүмүүс ч аюу хүндрэлтэй. За. Манай аав нөгөө эртний кино театрт кино хоногч хийдэг гэсэн. За одоо нөгөө хөрөнгийн бирч гэсэн үг. За. Тэр үед ээж маань тэр үед бас нэг үйлчлэгч хийж таарсан юм уу та. Тэгээд манай аав болохоор юу найз охинтой хаялцчаад за амар тийм санаарч маань байсан гэсэн. За тэгээд тэр үед манай тэрийг ингээд хараад өрөвдөөл хөөрхий зайлсна л гэж өрөвдөж харж явсаар агаал тэгэл сууцсан гэж яриад байдаг шүү дээ. Өрөвдөөдөө. Айгуу найз охинтой хаялцчаад шамлаад явдаг байсан. Тэгэл тэр үед нь шаавас гэл өрөвдөл харж байсан тэгсээр агаал тэгэл хоорондоо хайртай боловч суцсан юм шүү. За. Тамаас ах хөөхттэй. За холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.
За сураа Солонгосоос ицсэн байна. Манай аав ээжийн түүх нь юунд нь анслмаа штэ. Ээжийг эргүүлдэг нэг балгантай инээтэй түүх байсан бэ лээ гинэ. Гоё. За учиртай 3 толгойгийнхаа түүхийг дэлгэрүүлж бичмээр байна. За дараагийн сонсогч 9914-т дугаартай сонсогчтой холбогдлоо. 9914. Эмжил радио. Өдрийн сайн байна уу? Та сайн турш холбогдлоо. За таныг сонсож байна. За манай онцлоор өөрөө захиач явуултын захиа бичсэн. За. Бидний багад амьдрал яасан, ээжтэй яар танилцсан өдргээд. Тэрийг уншиж байхад бол энэ 10 жилийн нэг ангийнхан. За. Тэгээд аав хэрэгт яваад ээж ангаахт Улаанбаатарт сураад тэгээд ангийнхан бүх хүмүүс захиараад ирсэн ээжээс ирдэг байсан гэсэн. За. Тэгсэн нэг өдөр ээжээс захиарсан чинь аав дотор энэ одоо намайг харамлж байгаа юм бахта бүх хүмүүс захиарчаад намайг аминдаа харамсан бахта гэх. Тэгээд тэрнээс хойш дандаа мөнгөтэй 2-3 төгрөгтэй мөнгөтэй захиардаг болсон гэсэн. Ээжээс ч нүү? Тий, ангаахаа ээж. За. Тэгээ одоо өөрхөө тэрийг тухайд оюутан байсан стипендээсээ тэгэл надад идэвхжүүлээд мөнгө өгдөг. Одоо би тэр ачийг хариулж яваа гэж ярьдаг шүү дээ. Ааха. За. Тэрийг одоо тий. Тэгвэл тэр үед ч гэсэндээ охтууд өөрсдөө бандарлуу захиа бичтгэл байсан юм биш тий? Бичтгэл байсан. Харин тийм байна. Аав хэлснээр бол тий. За. Одоо л нэг одооны охтууд стахтар болсон өөрсдөө хөвгүүдээ анаас гүгээд мүгээд гэрээдэг. Тэгвэл бүр тэр үед охтууд өөрсдөө бичтгэл байсан. Таалагдсан залуураа бичтгэл байсан шүү. За. За холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. Номын Эрдэнэ гэж сонсогч байна утсан байна. Манай ээж их цоглог юмд оролцдог хөдөлгөөнтэй охин байсан гэсэн. Харин аав маань их залуу байсан гэсэн. Аав ээжээс 2 ах. Ээжээ араас их гүйж авцуулсан гэсэн. Аав ямар залуу байсан бол тэр нэг үг энд орхигдсон биш үү. За ээж аавыг ирж ийн гэхээр нь орон доогороо нуугдаад бүр сүулдэ хөдөө явсан гэсэн атман залуу байсан болов. Тэгсэн аав араас нь очиод авцууж байсан гэсэн гинэ. Ямар амар итвэхтэй эн чи гүйдэг байсан юм бэ те. Бүр ардаас нь хөдөө мөдөө яваалаа. За 2 дуудлага зэрэг орж ирсэн аль нь холбогдох нь харцгаая. За 8867 дугаартай сонсогчтой холбогдлоо. Өдрийн минь дугна. Өдрийн минь. За таныг сонсож байна. Гэн нөгөө 80 оны ихэр нөгөө хөтлийн цементийн үйлдвэр нөгөө хөтлийн цемент шинээр нөгөө нэгтэл тэгээ нөгөө барилгын зэргийн тэг 23 дугаар гэх байсан. Тэн дээр манай аав нөгөө нэг цэгт байхдаа л офицерийнхаа охиныг аваад суусан юм лээ. За. Гэхдээ ямар зөрөгтэй юм те. Одоо тэр чин даргын охиныг аваад цэргийн ангийн даргынхаа охиныг аваад суучлаа гэсэн үг шүү дээ. Зүгээр л нэг цэрэг. Тэгээ хошоожхоо охиныг аваад суусан юм лээ. За. Манай аав чинь нөгөө өөрөө хотын хүн тэгээд тэр үед нэг л хотын их царайлгал манай аав чинь өөрөө залуутай их царайлгал байсан юм лээ. За. Тэгээд тэр нэг хэдэн мянган хүнээс чинь манай ээжийг аваад суугаад тэгээд 84 онд дахны өрмийн ордон төрмөө ээжсэн. Вау, ямар гоё. Угаасаа одоо Сэлэнгийн сайхан сум гэж явдаг ч гэсэн хүртэл маань дархантай илүү ойрхон. Нөө Эрдэнэт явах замд байдаг. Намайг төрж явах чинь нөгөө нэг хөтөл чинь дахны ариа байсан байхгүй. Тийм үү? Тий, дахны хөтөл гэж явдаг гэсэн. За үнэн биз? Би л тийм юм сонсоогүй юм биш үү? Үнэн. Дахны ариа гэдэг байсан. Тэгээд сүүлд Сэлэнг аймаг руу орсон байхгүй. Би ч өөрөө хөтөл төрсөн юм байхгүй юу? За. Тэгээ манай ээж аваа чинь хөтөл тэгж танилцаа. Тэгээ урмаа хийгээд тэгээ би өөрөө хөтөл төрөөд тэгээд манай аав тэгэл ээж аваа ерөөсө тэр жигтэй хөтөл шингээд би хөтөлд 10-аад өгсөө тэгээ отор орж ирж ирсэн. За. Тэгээ манайх тэр нөгөө нэг юунд аавынх нөгөө 3-4 дугаар оролт эцэстэй байж хат тэгэл би нэг дөнгөж гатчаал дөнгөж нэг хүлд орж явахт тэр ээж аваа хотод нэг эмээгэнд байж хат нэг би ээж аваа жоо хоол сууж ирсэн юм уу гэсэн чи ээжийг хэдэн залуучууд эргүүлээл гэсэн чинь баа бүтээ жоо хоол хийсэн би ээж гээл нэг дөнгөж хүлд орж байгаа юм айцнал яваад байсан нөгөө тоглолцсон юм гэсэн яцсан. Юу гэсэн тэр Төгсөн юм л гэдэг. Амар хилдий ёо. Үнэ шүү дээ. Аав сүлдэн тэрийг яриа инээ гэж шоолоод инээ гэж. Ёо, инэттэй юм яасан. За.
За холбогдсон. За хүмүүс үнэн дарахны хөтөл байсан, хамаатны хамдардаг очдог байсан гэж дарахны харьяа байсан. За тийм Пётр тий яага мэддгүй юм бол ямар амар хэрэг вэ? Нөө хөтөл рүү нэг явдггүй байсан болохоор л мэддгүй л байсан байлгүй дээ тий. Дарах хоёр ч ойрхон 60 км л зай. За одоо сүүлд нэг дархны хурмын ордон ч бид нарыг байхад хүүхэд байхад бол айгүй гоё бид нар айгүй их очиж нэг дугуй муугуунч мунд сурдаг талбай дээр нь тэгээ сүүл бүр нөөт чинь баг балгас шиг юм болоо байжсэн чи харин одоо бүр дахиад шинжлэгдээ засвар игдээд айгүй гоё болцсон байлаа шүү дээ. Тэгээ саяхан би нэг тасарчлаа. За одоо бол уцаахгүй. За гэрлэж амжаагүй явна кинон дээр сүрэн араас нь гүсээр хагаад аваад суудаг үедээ гинэ. Тэгтээ манай сүрэн чинь тэр одоо ган хин гэдэг үлээ нөгөө нэг инженерийн нэрийг одоо тэр инженер хүрлээтэй чинь жижигчнийх нэр нь хүрлээ боон дотор таарлах гэж өстө бөө юм болдог өстэй. Нөгөө нэг галзуу найз нь шахсааран байгаа л баг хүчээр шахуул тэр боон дотор албаартаж таардаг штэ тий. Гэхдээ тэр үеийн хайр дурлал яасан ч гоё нандин нэг тийм гоё өрнөдөг байсан тий. За магадгүй эх 7 хоногийн яг энэ өдөр бүгдээрээ хамтдаа өөрсдийнхөө хайрын түүхийг бас ярих нь байна. За тэгээд гоё штэ тий. Өнөөдөр бол аав ээжийнхээ хайрын түүхийг ярьлаа. Тэгэд хэрвээ та анзаарсан бол өнөөдрийн баг дийлэн сонсогч нь дандаа хүүхнүүд холбогдлоо штэ тий. Тэгэхээр хүүхнүүд чаг хийж аав ээжээрээ ч юм уу те яриулдаг ах нь штэ те ирчүүд бол нэг тийм бүдүүн барагдуу юм болохоор нэг одоо за ээжтэй яаж танилцсан ингээл ямар нэг яриулдаггүй л шахуул юм шиг байна. Өнөөдөр бол уугнаа Батэрдэн ах хоёроос өөр ер нь бусд нь дандаа л эмэгтэйчүүд холбогдлоо штэ те. За баярлаа аауд ээжүүдтэй гэсэн байна. Тий нэрэл бидний аав ээж хоорондоо энэ сайхан хайраар холбогдоод бид нар өр хүүхдүүд нь болж төрсөн. Тэгээд өнөөдөр ингээд нөгөө өстө хорвогийн тоос хөдөлгөж явна да гэдэг шиг сайхан ажиллаж амьдраад ингээд хүний зэрэгтэй явцгааж байгаа штэ тий. За тэгээд яалтчгүй аав ээжийнхаа сайхан хайрын түүхүүдийг өнөөдөр гоё хуваалцлаа. За тэгээд энэ хүрээд 2025 оны 5 дугаар сарын 28-ны сав гарагийн та санаа нэвтрүүлэг радиогийн 20 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн уриатаагаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн маань хамтран аялагчаар Argimidas дээд зэрэглэлийн удирчлагын брэнд за мөн бос агуулах худалдаа олон улсын хүүхд эрхийг хамгаалах өдрийн одоо баярын бэлэгтэй худалдаагаараа хамтран ажиллалаа. Баярлалаа. За өргөлүүл эрхийн сонсогчдаа цаг бүрийн ихэнд явдаг радио мэдээг хүлээн авч сонссны дараа үдийн ачаар нэвтрүүлэх шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3